одоо ингээд мэдээж нэг 2 сарын дараа үйл болно. Бид дахиад одоо Улаанбаатар хотын манд 57% гэр хороолт амьдарч байна. Хотын дахин төлөвлөлтийн тухай асуудлаар нэлээд одоо тодорхой арга хэмжээнүүдийг эхлүүлсэн боловч үрдэн бол муутай. Хэрэгжилт бол тийм одоо өлегтөө явсан юм бол байхгүй. Тийм учраас бид нар өнөөдөр ийм байдлаар үрлэгэн байдлаар ер нь бол асуудлыг төлөвж хандаж болохгүй. Шийдлээ их зөө гарах ёстой. Төсөөс гарч байгаа нэг төрөв бүхэн маань эргэн хүртээмжтэй үнэхээр үр дүн гарах үс ийм байдлаар төлөвлөж хийх ёстой гэж үзэж байгаа. Тийм учраас эрчим хүчний сэргээд эрчим хүчийг нэгдүгээр удаа ашиглах өвлийн одоо цахилгаан дулааны үнийг тодорхой хэмжээгээр шүний нөхцөлд одоо буулгах, бууруулах, за тэгээд халаалтыг өнөөдөр ядаж эрчим хүчээр хангах тийм боломжийг шийдээд өгч юм бол гэр хороолт байгаа иргэд маань бол бас өвлийн дүндээ хөрнөөсөө төлж амьдрахаасаа илүүтэйгээр эрчим хүчний их үсрүүдэд ашиглаад ингээд бас нэг айтаахан утаага багасгах тийм боломж бол байгаа гэж бид харж байгаа.